Төрийн соёлголт урлагийн гавьяац утгалтан харан хамтлагийн гишүүн Цэрэнд Оржийн Чулуун Баттай ярилцах болно. Танд өдрийн мэнд хүргэе. За, чамд бас өдрийн мэнд хүргэе. Өнөөдрийг үзэж байгаа телевизийн нийт үзэгчдэд бас сайхан өдрийн мэнд хүргэе. За, бидний урлагийг хүлээж авч ирсэн явдалд баярлалаа. Тэгэхээр магадгүй ярилцлагууд дандаа таны одоо урлагийн талаар олчилж ярьдаг гэж магадгүй те. Энэ удаа бол улс төрийн талаар бас яг ярих байх гэж би бодож байна. Яг тэгэхээр таны хувьд энэ электорат хөдөлгөөний дэмжих шишүүн болсон явж байгаа. Тэгээ энэ талаараа эхлээд яриач. Яагаад энэ электорат хөдөлгөөнд орох болсон юм бэ? Цэрэнд Оржийн Чулуун Бат төрийн соёлголт урлагийн гавьяац утгалтан хөгжмийн зохиолч. Тэрээр 1973 оноос Сэлэнг аймгийн драмын театрт хөгжимчнөр ажлын гараа эхлүүлж 1975-аас 77 онд Залуу самтлагт 77 онд цирк татагдж, Соён памфлагт орж улмаар 1989 онд Улсын Дуур Үжиг Иргэний театрын дэргэд Харан хамтлагийг байгуулцжээ. За, ингэж 31 жилийн түүхтэй тус хамтлагийг өнөө хүртэл авч явахдаа Чулуун Бат Харан хамтлагийн олон хит дуунуудыг зохиож продюсерсэн байдаг. Тэрээр Монголын рок попын нэртэй хамтлагуудын нэг болох Фризоныг продюсерлж 2001 онд Чука энд Фризон нэртэй цомог гаргасан бол 2005 онд Up Music Production-ыг байгуулж 2010 онд Making the Band Show-тай хамтран Animon хамтлагийг байгуулсан юм а. Түүний дуусан Амьдралын бэлэг дуу нь 2016 оны үндэсний шилдэг 21 дууны нэгээр шалгарсан. 2005 онд тэрээр Би даасан My Street цомгоо гаргасан нь Монголын CD борлуулалтын түүхэндх хамгийн амжилттай цомог болжээ. Үүнийхээ дараа тэрээр Chuka Songs, Содон аялгау амьдралын бэлэг цомгуудыг гаргаж, үгээлэн санан Миний гудамж, Содон аялгау амьдралын бэлэг, Best of Chuka зэрэг Би даасан 5 тоглолтыг зохион байгуулжээ. За, өдгөө тэрээр электорат хөдөлгөөний дэмжигч гишүү юм. А, миний орсон шалтгаан бол үнэндээ бол одоогийн төр засагч байдаг юм. Ер нь энэ 30 жилийн турш явуулж байгаа ачлсан хувьсгалаас хойш манай төр засаг маань нэг л биш. Судлаа алахгүй, даатхан гүйтлээ алахгүй ингээл амьдрал маань ч ямар ч байх юм. Яг бид ер нь бол улс төр тэгж оролцох би өөрөө дургүй хүн л дээ. Тэгээ яг хөө ерөнхийдөө би бол одоо дүүр чадаа. Үр хүүхдүүдийнхэн төлөө Монголын хойч үе залуучуудынхаа төлөө тэднэрт нэг сайн шиг нэг 76 гişи болоод өгчтэй юм билээ л гэж бодоод гişүн болсон юм шүү дээ. Тэгээ электрат хөдөлгөөний гол одоо концепц нь ихөө зөв хүнийг дэмжинэ гэж яриад байгаа. Тэгэхээр зөв гэдэг ойлголт бол хүн хүнд өөр өөрөөр ойлгогдож болох юм. Танихаар зөв хүн гэж хэнийг хэлэх вэ? Ер нь зөв гэж ямар хандлага? Хамгийн гол миний баримталтаас зарчим бол ер нь бол ерөөштэй яст зүгтэй л хүн байх хэвээр. Алдаа гаргадгүй хүн гэж хаач вэ? Тэ мэ? Мэдээж бидний баримталтаас зөв хүн гэсэн энэ даруйга. Тэгээд дээрээс нь яст зүгтэй, зөв бодлоготой, зөв хандлагатай, одоо зөв тэмүүлэлтэй, зөв хүсэл тэмүүлэлтэй байх. Тийм чухал юм л да. Жишээлбэл одоо буруу хүсэл тэмүүлэлтэй одоо хүмүүс бол одоо зарим нь одоо буруу шийдвэр явуулагыг бол бүгдээрээ л харж байгаа шүү дээ. Тийм учраас нийгмээ, нийтийнхээ ард түмнээ, ард иргэдээ гэсэн тийм зөв сэтгэлтэй хүмүүсийг л одоо гар харж ирэх нь чухал байна. Электратын одоо дэмжигч гишүүдтэй бас нэлээд идэн хүнтэй би ярилцлаа. Тэгээд нийтлэг ярьж байгаа зүйл нь яг таны саяны хэлдгээр энэ өнгөрсөн 30 жил нэг л буруу яваад байна. Энийг харахгүй өөрчлөх бол болохгүй байх гэж яриад байгаа. Тэгэхээр урлагийн одоо таны хувьд шилбэл яаж урлагийн таны хувьд яаж тусаад байгаа одоо энэ буруу төр зөгийн буруу яваад байгаа гэдэг. Бидний амьдрал дөө. Ерөнхийдөө бол яг 30 жилийн турш бас бүхнийг одоо буруу гэдэг ч юм уу бүхэн нэг одоо муу байсан гэж хэлэхэд одоо хайшиж ер нь бол Юу нь бол миний хувьд бол би Улаанбаатар хотод төрж өссөн. Миний одоо амьдарч байгаа тухайн үе миний хүүхэд насны, миний залуу насны Улаанбаатараас шал өөр болсон. Шал өөр болсон гэдэг нь бол агуулчлал талтай. Сайхан хөгжиж байна, хот маань гоё болж байна. Ийм аа нөгөө талаар бас хүн болгоны мэдж байгаа асуудлыг би бодлоо. Энд ч яриад яах вэ, тийм ээ? Шудрагаар ясан байхгүй болсон байна. Яс зүггүй болсон байна. Хүн хүнээ хөндлөх юм байхгүй болсон байна. Одоо юу гэдэг нь одоо нэг хүний нэг нандин чанар бүр байхгүй болсон. Энэ бүр улс төр лөө бүр шигдээд орцсон бүр тэр нь бүр өмхөрөөд. Миний урлагийн ажил хийх явцад бол бас хоёр талтай тийм ээ. А нэг талтай нь бол бид нар одоо өөрсдийн хөдөлмөрийг үнэлж чадчихвэн.
өөрснийхөө хийсэн бүтээсэн юмараа бид нар амьдарч чадчихна. Нэг а нөгөө тэгвэл одоо урлагийн одоо хааж багдуулах юм байхгүй гэсэн хэдий ч нийт ард түмний одоо тэр урлаг соёлд хандах тэр гэгэрэх тийм ээ гээгүүлэх тийм одоо үсэд устрын одоо энэ явуулж байгаа юмуд маш их тэр болж байна л да. Яг тэр болж байна. Гэхдээ үнэхээр ард түмнийг одоо харамхгүй бүдүүлэх тийм ээ нам уншуулахгүй юм үзүүлэхгүй эсвэл хашин шагоор нь эсвэл одоо нэг аахар шахар одоо нэг юмэр нь ингэж барих тийм ээ. Тийм одоо улсрийн юм байдгийм бэ. Ер нь бол аа тэгээд одооний энэ урлаг зүтгэж байгаа урлагийн одоо ажилчид бол одоо өнөөдөр бид нэр одоо ингээд ажиллахад ялангуяа энэ төсвийн байгууллагын ажилчид тийм ээ. Төсвийн байгууллагын хөгжимчд, зүүжигчд, уран бүтээлчд эдгээр нь үнэнхүү амьдралын дараа амьдарч байна. А бид нар бол яг хөө зүгээр нэг юу гэдгүүлээ. Чилээ уран бүтээлч гэдгээр ингээд явчихж байгаа. А энэ хүмүүс маань үнэхээр амьдрал ёстой үнэхээр байхгүй. 500 хэдхэн дөрвөн цалин авч байна. Тэр надаа баг одоо нэг олигтойхон компани цэвэрлэгч сая зүгээр авдаг юм шүү дээ. Тэгвэл зүгээр төрийн бодлого урлагаар дамжиж урлаган одоо төрийнхөө нүүр царайг тийм ээ төмнийхөө одоо оюу ухааны гээгүүлдэг тийм л одоо байгууллагууд шүү дээ. Одоо энэ синдрамын театр, дөрөвжгийн театр одоо энэ урлагийн там там байгууллагууд байна шүү дээ. Филармон байна, симфони айрл хөгжим байна, дөрөвж академик театрууд байна. Эдгээр маань уран бүтээлчд бас нэр өнөөдөр ажиллахад том одоо хэцүү болоод энэ нь одоо нөгөө л харлган устрын бодлогоос л яагаад дээр нь соли ям гэдэг юм байхгүй болсон. Соли ям гэдэг маань улс орны одоо соёл боловсрал шинжлэх ухаан сурж боловсрлох бүх юмүүдийг тэнцээ шийдэж зохицоор а тэнд ямар кадрууд ажилладаг вэ гэхдээ жинхэнэ одоо урлагт зүтгэсэн шинжлэх ухаан боловсрал байдаг юм уу спорт байдаг ч юм уу энэ ч одоо жинхэнэ ажиллаж байсан халуун тогонд нь ажиллаж байсан ажилчид эрдэмтэд профессорууд тэнцээ байх хэвээр байхгүй бол чингууд нөгөө бодлого гэдэг маань алдагдчихсан. Хүмүүсийн боловсрал та нарын боловсрал өөрчлөгдөх хэрэгтэй. Сонгол өгч байгаа хүн хэдэн хувийн хөгш хэдэн залуучууд та нараас өөр юм байхгүй. Цэмэтгэх шүү дээ. Олон хүчин зүйл байна л да. Хувийн хөгжилтэй холбоотой тэгээд энэ улс төр одоо тэгээд энэ иргэдийн амьдрах орчин тий бүрдүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгээд ер нь иргэдийн боловсралаас шалтгаалах хэрэгтэй. Тэгээд өөрсдөө хувьсар тэгээд. За ер нь бол нийгмийг өөрчлөх гэдэгээр бол одоо гол гурав миний бодлоор бол нэг гол гурав юм л байдаг гэж бодож байгаа. Энэ нь болох теэр үнэхээр зоригтой залуучуудын зоригтой тийм ээ. Оюутны залуучуудын зоригтой хөдөлгөө. Зоригтой одоо үйл хэрэг нөлөөлн дээрэс нь одоо шинжлэх ухааны доктор, профессор одоо боловсролын системд эрдэмтэн профессоруд эднэрийнхээ одоо дуу хоолойг л их чагнах хэрэгтэй да. Тэгээд дээрэс нь одоо гадаадад явж суралцсан үнэхээр одоо боловсрал мэдлэгтэй гадаадаас өөрсдийнхөө одоо нийгмийгтэй харилцаж эдийн засгад одоо ингэж харилцаж харж тийм ээ. Тэрийг одоо Монгол хөвлөөрч гэдэг чинь Монголд ингэж хөгжүүлж болох юм а гэсэн тэр мундаг залуучуудын итгэл мөрөөдөл одоо зүтгэлийг авч дэмжиж одоо ажиллав. Арай л юу байх юм бол гэж бодож байна. Тий өөрчлөлт гарах юм болов уу гэж бодож байна. Түүнээс биш одоо нэг талаар нөгөө талаар бас ерөнхийдөө би бол залуучууд залуучууд гэж ярьж байгаа хэдиж залуучууд тантахад бас залуучуудынх маань одоо нилээ хэдэн хувь нь ер нь идэхгүй байна. Одоо та нар ингээд харж байгаа Солонгост, Хонконгт болсон одоо тэр бослого тийм ээ үүмэн тийм ээ тэднийг одоо тэр залуучууд зүгээр л нэг үүмэгүү тийм ээ Хонконгт одоо юу гэдэг чинь эрхчлэлийнхээ төлөөч байдаг ч юм уу тэднэр ямар одоо эрч хүчтэй хиний шууд одоо яагаад гоохад
бид нар эх орныхаа төлөө, газар нутгийнхаа төлөө, өөрсдийнхаа төлөө тэмцэж чадж. Манай залуучуудад бол тийм юм байхгүй болчиход ээ. Бидний залуу үед бол яг зэрэгт яваад бид нар буу гарэл эх орныхаа төлөө одоо явхад бэлэн тийм үе байсан. 3 жил зэрэг алба хаадаг байсан. А бидний ахмад үе маань эх орноо хамгаалж одоо яадагч цусгаа урсгаж бид нарт ийм их сайхан хэрэгчлээ өгсөн. Одооний залуучууд арай л амиа батцсан байна уу гэж би бодод байгаа. Юу гэсэн нийгэмд идэвхтэй байр суурьтай хандахгүй нийгмийн болж байгаа үйл явдалд оролцохгүй наа захын сонгуульд оролцохгүй. Тэгэл нэг л их твиттер сошиал орлоо да бөмбөгдсөн нэг л ухаантай үг ярьсан тийм хүмүүс. Бид нэр одоо залуучуудыг гаргаж ирэх, залуучуудын хөдөлгөөнийг дэмжих одоо ийм бодлого баримтлаа захаа залуучууд маань зүгээр гэртээ хэвтээд. Ер нь бол улс орны хөдлөхөд хөнгөө хөгжим тийм ээ. Оюутан залуус рок хөгжим, оюутан залуус арчин үеийн тэр одоо залуус тэгээд дээрэс нь одоо ухаантангууд эдгээр л одоо нийгмийн хөдлөж чаддаг олон жишээ байдаг. Хөгжим нь бол одоо тэр хүмүүсийн сэтгэл санаанд нөлөөлөх. Одоо стадионд одоо ярьдаг штэ 350 мянган хүний стадионыг одоо ямар нэгэн унсдэрч дүүргэж чадахгүй үгүй л гэдэг. Тэнд ганцхан хөнгөө хөгжим хөл бөмбөг хоёр л дүүргэж чаддаг. Яг энэ утгаараа яг рок хөгжим үед нөлөөлж чадсан л да унсдэрт Вьетнамын дайнч байдаг ч юм уу тэнчээс ихсүүлэл ингээд ярах. Олон одоо юу нэ зэрэг Beatles гэл ингээд бүх хүмүүсийн одоо шүтэн болсон ийм хамтлаг одоо дайны сэрэг дуулж байна. Эдгээр чинь ингээд явсаар байгаад энэ рок хөгжим гэдэг маань улс төр нийгмийг өөрчлөхөд маш их тийм хүчин чадалтай ийм субъект юм байна. А залуучууд маань хажуугаар нь өөрсдийнхөө итгэл зүтгэл өөрснийхөө зориг одоо бас тэмцэх хэрэгтэй. Өөрсдийнхөө төлөө. Одоо энэ бас одоо миний үеийн ч байдаг чинь миний үеэс дэш хөгжүүл байна. Нэг л их Монгол ардын хувьсгалт нам эсвэл нэг л их маан нам ярьсан ийм хүмүүс миний одоо өвөг эцэг гэдэггүй одоо чинь цаг өөр болсон. Одоо тийм уур амьсгалмаар бид нар амтрмааргүй байна. Үр хүүхдүүдээ хар. Тэр өвөө эмээ нар маань тий. Үр хүүхдүүд чи яаж вэ? Ямар үрийн дарамтанд орсон бэ? Яаж одоо энэ орчлон харуудаар цаашдаа амьдрах уу? За бид яах вэ? Ингээд яваад өгнө. Үр хүүхдүүд чи үлдэн. Тэхийн тиймийн тулд үр хүүхдүүдийн хан төлөө хойч үеийнхэн төлөө одоо энэ сонголт бол маш ухамсартай хөгжүүлэн ч гэсэн хандах хэрэгтэй гэж би ойлгож байгаа. Та түрүүнд дурдлаа шүү дээ. Ер нь би бол нөгөө улс төрөөс жоохон хол хүн гээд тэгсэн хэрнээс одоо л яа харахгүй ингээд орхоос өөр аргагүй болж байна гэж яг нөгөө урлагийнхан манай урлаг соёлынхан харьцангуй одоо ийм нийгмийн за нийгмийн идэвхтэй шүү дээ. Улс төрөөс нэг юм жоохон хол байх гэдэг шүү дээ тийм. Ер нь зүгээр идэвхтэй байх ёстой юу? Таны үед юу гэж харддаг вэ? Гэхдээ одоо бол идэвхтэй байхаас өөр аргагүй болсон байна. Би одоо улс төрт орлоо гэж одоо улсын их хурлын гишүүн ч юм уу эсвэл нэг ямар нэг юм улс төрийн нам толгоолаа ч юм уу явахгүй шүү дээ. Миний зүрх сэтгэл бол хөгжмөйг ихшгэлж байдаг. Банк намайг дуудаж байдаг. Банк би та нартаа нэг сайхан дуу хийж гимсэн. Сэтгэл зовсон үед нь босгоод ирэх. Жаргасан үед нь хамт жарах, дуулахар тийм хідэн сайхан дуу хийх юмсан л гэж би бодож явдаг. А тэгтэл байдал ийм болчиход байна. Одоо миний харамгайгш байдаг ч юм уу эсвэл одоо намааг одоо миний дууг сонсдог хүмүүс ч байдаг ч юм уу миний одоо энэ амнаас хэлж байгаа үгийг бас сайн сонсороо л гэж би хэлэх гээд байна л да. Тэгтэл зэрэг яг би улс төрт орлоо гэд улс төрч болчихгүй. А улс төрийн амьдралыг би өөрийнхоор харж биднэрт юу хэрэгтэй вэ? Юу засагтаад байна гэдгийг электрод хөдөлгөөнд орж би одоо ингэж хэлж ярьж ээ л да.
Тэгснээр өнөөдөр би энэ сандал дээр сууж байгаа. А би өөр хөгжмийн редакцт юм өөр яг дуугаар яриад би өнгөрнө. Тэгтэр зэрэг хэзээд Монголын ард хүмүүс сайхан дуутай хуртаага тийм ард хүмүүс шүү дээ. Дуу хоор маань байж л байна, хөгжим маань байж л. Би тэрнтэйгээ явсаад басна. Хин ч намайг одоо улс төрийн тавцангаас энэ улс төрч боллоо гэж харахгүй. Бидний амьдрал ийм дараа байхад тэр хүмүүс хідэн удаа сонгогдсон. Хідэн удаа одоо тэр том том албан тушаалуудыг хайсан. Тэр хүмүүс нь хийчихгүй яасан. Хийч чадаагүй учраас биднэрт санал ирээд одоо энэ хүнийг дэмжиж ингээд өгөөч ээ. Тэдэн дүгэрэг өгөө гэсэн саналыг бид нар хүлээж аваагүй. Бид нар гэдэг нь харан хамтлаг болон би. Яагаад? Яагаад гэвэл тэд нар маш олон том том даргаын албан тушаалыг хайсан. Хийчихгүй яасан. Бид нар тэрийг мэдсэн учраас бид нар зогсоогүй. Тийм учраас хаан хэний ард зогсох вэ гэдгийг бас бодох хэрэгтэй. Гэхдээ өөрийнхөө нүрийг ямар нэгэн одоо уваагийн улс төрчийн одоо юугаар худалдахгүй л гэж би боддог. А миний санаа. А би бол миний одоо өнөөдөр энэ сандал дээр сууж байгаа бол Монголын ард хүмүүс ухаараач ээ тийм ээ. Бид нар алийн болго ингэж явах. Бид нар дээрээ тэнгэртээ тийм хажуудаа нартаа дэрэгдэх газартаа ийм мундаг ард хүмүүс. Би одоо нэг бурхан шашин машин гэж нэг хэлмээргүй байнал. Бид нар угаасаа л үг дээдсэнсээ хөх тэнгэрийн шүтэж ирсэн юм хүмүүс. Тэнгэрлэг заяата монгол шат гэж би ярьдаг. Зарим одоо хүмүүс хилтгэлд манай монголчууд ер нь зүдэрч үзээгүй, ядарч үзээгүй, үлсэж үзээгүй гэдэг. Би энийг олон удаа хэлдэг. Яах гээд байгаа. Бид нар зүдэрхгүй, ядрахгүй. Тийм л одоо тэнгэр заяата ард. Бид нар зүгээр л одоо дэлхий ингээд бүх юм хаагаад биднийг тусгаарлаа гэхэд бид нар энэ сайхан хангаад та тийм ээ энэ сайхан мал сүрэг хариулаа л өөх тасаа хэдэл мах сүгэ хэдэл ингээд явж хахад бид нар өндрийн баруун нээж ихэр жимс кока-кола бид нар тэрэг байхч угаасаа хэрэггүй л байсан. Гэтэ яг орчин үеийн дагаад нэг иймэрхүү юмнууд бол гарч ирж байгаа л да. Тийм учраас би монголчууд гэж хэлдэг байхгүй. Бид нар хичнээн ядарсан ч тэнгэр заяатай артгүй юм шиг. Гэхдээ монголчууд ядрах болоогүй. Бид нэр ядрахгүй. А гэхдээ биднийг цаагаараа төлөвлөж байгаа юм бол улс төр байхгүй. Бидний одоо тэр өвөг дээдсээ хадгалж, бидний төлөө байлцаж, усаа урсгаж явсан тэр газар шараа гэж ааж авахал. Одоо яат гэв те. Хоттолтал тэрийг одоо газар нөгөө муу сайхан тал хөндөө ой тайгын мэн аваачаал бүр аймрын болго хайчиж. Бид нэр тэрийгэ зарахгүйгээр ч амьдр чадна гэж би боддог байхгүй. Газар усаа хөндөхгүй. Залуучууд бол зориггүй байна аа. Ер нь хамлах гад дэнгээ хэлсэн. Тэгээ энийг нь та ер нь юутай холбож ойлгож байна? Витрхэн хувэ хийчээсэ. Ерөөсөө айгүй хувэ хийчээсэн. Одоо чи бид нэр олон л юмыг харсан шít. Яг харахгүй нөгөө шөөмжл тагуулаад байгаа нэг зүйл. Нөгөө ингээд нэг машин өнхрөөл явчихад хажуугаар машин уу зогсохгүй өнгөрж байна. Эсвэл нэг бидний үед бас сайхан байж хажуу байласаа ичихгүй давсах байдаг байж хажуу байл мань орж ирээд бид нэрэ сонгон годог байж энэ нь би зүгээр ингээд нэг зүгээр нэг юуны хэрэглээ мөртлөө энэ цаанаасаа нэг цайлган сайхан хүн чанар тийм ээ дээрэс нь гудамжийн түн гээд очиход хүй та яаж зүгээр рүү инээ дэрэгэд очичаа одоо нэг машины аваар орцсон байхад л одоо нэг мухар шүшгтэй нэг хар залуугуусан лам хар шүтсэн нэг ийм хүмүүс оо энэ дээр очивол одоо миний лундаа хямар одоо яана. Үгүй тийм бишээ. Одоо тэр хүнд хамгийн түрүүнд ачих хэвээр. Би яхаа олон л орноор явж байсан. Америкт бол ер нь бол тийм шүү. Ер нь гудамжинд нэг ингээл нэг хүн эвгүй болол ингээд ачих төгөө зүгээр үгүй яасан бэ энэ төр гэд очдаг. Бид нар нэг одоо нэг тэгмээр л байна. Их амиа ватсан. Тэгэл өөрийнх нь л машин болж байл бүх юм дээр ажиглагдж байгаа ч шүү дээ бид нар энэ замын хөдөлгөө хот гэдэг чинь дараалал байхгүй дараалал ойчр гэж ярьдаг байх тийм хот чинь тэр чигээр ойчр замд явна ойчр бензин авна ойчр бүх юм дэлгүүр зорно ойчр гуу одоо техгүүгээр л одоо урд дуурын жихэл тэ аа дуудиад гэж гарч ирээ зотолтоо
Айгу хэцүү байна. Тэгэд энэ залуучууд сайхан залуучуудыг авчраад суулгаад гадаад хурал зөвлөгөөнд нь явуулаад ихтгэлийн тавиулаад ингээд хей манайхан манай залуучууд гэж сууж ямар вэ штэ. Одоо алийн болгоны нэрэ нүүр унлаад бүх цөлөгдмөр юм их болж штэ. Хүний өөдөөс хүний өмнөөс ичнэ гэдэг ямар хэцүү юм. Тим юм зөндөө болж. Тим учраас би залуучуудыг оройлж байна. Та нар сэрээч. Одоо хааш арчилсан өвсгөл анхны хонхны дуугаад дахиж дуулах юм уу? Хонхны дуу Яавал та нар сэрхий. Нэг л их баарцсан, баасанцсан хүмүүс. Гэхдээ яах вэ? Тэгж болно. Тэгтээ тэр чинь бас үйл хэрэгээ хийх хэрэгтэй. Эхлээ орооц тэ. Унтсаа орооц гэдэг шүү дээ. Тэгээд дараад нь хамгийн том нь юу гэдэг вэ? Төрөөс гэдэг. Тэгмэр лээ шүү дээ. Урлаг бол асар их зүйлийг өөрчилж болдог гэд бас та тэр үнд дурдсан тэ. Ер нь зүгээр яг оо хой хүний хүмүүжилт гэдэг юм уу те яг ямар юу гэдэг юм бэ ер нь ямар нөлөө үзүүл хараа ингэж байгаа одоо сая шинэ жилээр ингэж л байна л да энэ одоо урлагийн дуучдыг одоо ер нь мөнгө төлж яадаг өрснөл дуучи го ер нь энэ дуу хөгжмөр ер нь яад ингэж байгаа би бол яг хөө те энэ салбарт ажиллаж байгаагийн хувьд бол олон зүйлийг ажиглаж амнда дуудуулахгүйгээр амнда ямар нэгэн юм одоо дуу гиншгүйгээр хоолоо хийх гэрээсээ гараад явах бүх үйлдэлд дуу хөгжим тагчдаг дуу хөгжим тэгтэл би одоо бүхэрлдэг хүн бэ гэж батал чи одоо өдөр болгом тий бүхний тухай ярих уу эсвэл одоо гал явж байгаа гал дотор мөх ороод ингэх үү тийм биш байхгүй энэ урлаг уран сайхан гэдэг юм чинь хүний сэтгэлийг гэгэрүүлж хань болж холзанд явхад ягаад хүмүүс сэтгэл худалдаа аваад ийж бол аваад байгаа юм тэгтэл бид нэр орчин үеийн болоод дэлхийн сонгодгууд одоо юу гэдэг зүгээр тэр өөрийн гэсэн одоо хайртай дуу хөгжмөн сонсож холын занд хань хийж явж ядарсан үед нь хүч болж байна. Завсан үед нь тэрнтэй завлонгоо олдсож чадчих. Одоо чиний багтаа сонссон дуу эсвэл хантайгаа учирсан үеийн дуу энэ болгоом чиний амьдралын чин дурш чандурсан ч болов уу. Энэ ямар гоё дурсамж юм тийм ээ. Тийм учраас энэ урлаг гэдэг юмыг бол хинж хизээч санаагаараа сэтгэлээсээ аваад хайч чадахгүй. Чадахчгүй угаас ээжигээ санахад хөөхөн борлог гэл ингээд толготл нөлөөс нь гарна. Энэ юу хэлж? Энэ чинь нөгөө нэг хүнийг гэгэрүүлэх одоо юмд хайртай болгох санам дурсах мөрөөдөл бүх юм ин энэ урлаг өгч байгаа. Тийм учраас энэ урлаг гэдэг бол ариун нанди. Тиймдээч одоо өнөөдөр бид нэр маш олон амжилтуудыг дагуулж спорт манай залуучууд би залуучууд гэж хэлээд байгаа ш. Өнөөдөр аль хэдийн рок хөгжмийн одоо урсгалаар хүү хамтлаг ямар ч монгол хэл мэдэхгүй хүртэл хүү гэдэг бид дагж байна тийм ээ. Энэ яаж вэ? Хөгжмөд хэл хязгаар үгүй гэдгийг бид нар хэлээд ш. Тэгтэр зэрэг үнэхээр дуу хөгжим урлаггүйгээр урлагдсан дотор уран зург байна. Одоо ингээд уран зургийг ингээд харахад хүнд ямар гоё мэдрэмж төрдөг. Уран зург зурж байгаа хүн дуу сонсож бас зураг зурд нь шүү дээ. Ингээд тэр зэрэг
их сонин юм байдгийг. Ер нь л их сонин ш. Одоо жишээлбэл би ингээл нэг ая хэлэгдэг хүн бай гэж бод. Би энэ дэлхий дээр хаанч байгаагүй, хэний санаанд байгаагүй тийм цоош юм ингээд гаргаад ирдэг байхгүй. Зөв хүн энэ дэмжих электорат цаг. Тэгтэр их гоё, урлаг их гоё. Урлаг ус төр хоёр бол ерөөсө миний бодлоор бол салшгүй гэж би боддог байхгүй. Яагаад гэвэл хүмүүс улс төр гэдэг нь хармах юм. Хармах. Хармах иддэг тийм. А гэтэл хүмүүс яадгүй тийм. Энэ махан дээр нэг жоох өөх тавиад, нэг сонгон тавиад, тэгээ горил ингээд яавал гоё амттай болно даа гэдэг ингээд тийм. Энэ бол ингээд би бинийгээ нөхсөн үйл хэрэг юм. А хэрвээ улс төрийг буруу явуул нөгөө урлагч нь бас зөв чиглэл рүү залдаг байхгүй. Хүмүүст уриалдаг. Хүмүүсийг ухамсарлуулдаг. Хүүш та нар хамгийн сүлчийн мод савчигдж юмхад хамгийн сүлчийн загас ангаж өгөхөд хамгийн сүлчийн гол ширгэж дуусахад хүмүүс та нар мөнгийг эдэж болдгоо хүмэднэ. Ингээд хэлчихэ. Тэнгүүт за яг хамгийн сүлчийн мод гэдэг ингэжсэн хэдич нөгөө ширгэсэн гол дээр нь очингууд ийм очиртаа дуу юм байна штэ гэдэг ч юм уу те бодох. Тийм л дээ. Тэгтэр зэрэг хэн хаан яаж сонсох гэдгээс ахуулж дуу хөгжим урлаг нөлөөлж чадна. Аа. Энэ урлаг ус төр сашгүй гэдэг их гой тайлбарлалаа шүү. За мэдээж урлагийн хүнтэй уулзж байгаагийн уран бүтээлийн талаар нь асуух гүнж болохгүй байх тийм. Тэгэхээр та сүүлийн үед ямар уран бүтээлээр ажиллаж байна? Сүүлийн үед сүүлийн харагдах газар гэдэг дуу хэлээ тийм. Сүүлчийн харагдах газар манай имижингийн шилгээр хийсэн. Тэр их гоё. Аа дуу болно. Эх орны сэтвтэй. Эх орны сэтвтэй биш. Жинхэнэ хайр зурлын дитэм. Оо. Тийм, тийм дуу байхгүй юу? Манай имижингийн зохиосон шүлэг. Хэрвээ чи надыг үнэхээр хайрлж чадна, насан турш цог байж чадна гэж үзвэл би чам дээр очлоо. Би чиний хань болъё. Тэгээд чи миний сүүлчин харагдах газар мөн үү гэж тэг хэлж байгаа. Тэр үг мөнгө бол одоо яруу найрагч нар бол тэнгэрийн хүмүүс шүү дээ. Одоо үнэхээр би бол тэднийг үнэхээр энэ шүтэж амтэрдэг. Тэгээ яах оюу олон юм хийж яана л да. Одоо тэгээд мэдхгүй. Нэг төрөлсөн хүүхдэдээс нь хідэн сайн явж хідэн муу явах хэлж мэдхгүй шүү дээ бас. Яг тэрнтэй адилхан гаргасан дуу маань хийт болж чадах уу? Та нарын сэтгэл төрж чадах уу гэдэг. Тийм асуудал байна. Тэгээ дээрэс нь харанга амтлаг төрийн сорихол одоо хөрцсөн. Тэгээ бидний одоо бас та нарын энийг бол төрийн хишиг болон төмний хишиг гэж бид нэр ойлгож явж байгаа. Тийм учраас төмөндөө олондоо сайхан сайхан бүтээлүүд хийх юм санал гэж дахин одоо үүрэг хариуцлага биднэрт оногдлоо гэж одоо ойлгож явж байгаа. Төрөн би хэлсэн. Миний мөрөдөл бол төгсшгүй. Мөрөдсээр байх хална гэж хэлдэг шүү дээ. Харангыг та олон сонссон багтаа та бол домог шиг амьдрал амьдрч байна гэж та нарыг олон нийт үнэлдэг. За үнэхээр ч одоо энэ урлагийн тайзан дээр домог шиг асаж байгаа юм амтлаг дуучид. Тэгэхээр яг одоо юу гэдэг нь та нар шиг ингэж үнэлэгдэхийн тулд одоо ямар зарчимтай байх ёстой юм бэ? Юу ч битгий мөрөөдөх гэж би бас хэлэх гээд байна л да. Тэр нь мөнгө битгий мөрөөд нэр төр битгий мөрөөд илгээж хэлэх гээд байна. Хийж байгаа эхлэх гэж байгаа хүмүүст мөнгөтэй болъё. Нэр төртэй болъё, алдартай болъё гэж битгий мөрөөдөл гэж би хэлэх гээд. Зүгээр л юм ээ. Урдах юм уу дугаал хий.
дуга хийгээл явж авсан нэг л өдөр та нарыг амдрал шагна. Харин яг тийм биз. Бид нар энэ драмын театрт 89-нд хэрэгтэй цөмөр алдартай болж, мөнгөтэй болж, баян болё гэж бид нар юм хийгээгүй. Зүгээр сайхан дуу хий. Сайхан хөгжмөний найруулга, рок хөгжим гэдгийг Монголд дэлгэрүүлье гэдэг тийм чин ирмэлцтэй хитэн залуучууд л гарч ирсэн. Тэгээ яг нэг л өдөр бас тэгэл болдгол юм бэ. Тэгээ бас манай харангийнх над шиг мөрөлтөлтөө манай гişүүд бүгд тэр харанг шиг байж чадъя гэвэл бас дээрэс нь яс зүйтэй байх хэвээр. Яс зүй. Яс зүй гэдэг маань их том одоо ертөнц юм да. Яс зүй гэдэг маань заавал нэг том юмнес эхлэх биш юм. Миний бодлоор бол их жижиг юмнес нэгийг хөндлөх, нэгийг хайрлах. Хэрвээ чи манай энх манлаг муулж ивэл би манлагаа өмөрч чадах. Манлаада буруу юм хийсэн бол бурууг нь хэлж чадах. Зөв юм хийсэн бол алга дас хөвгөлн дэмжих. Би биенийхээ ойлгох, тэр үедхэн бүр харцаар нь ойлгох. Яагаад манай чанцан нарга рок хөгжмөс сэтгэлгээний хөгжим бэ гэж хэлсэн гэхдээ дөнгөсөө би харцаар ойлгох гэсэн шүү дээ. Бид нар тайзан дээр гараад зүгээр л одоо юм импровизац тоглодог байхгүй. За хэмжээгээ хэлээл. Одоо өнгөө хэлээл. Тэгэл нэг нь хэлээл. Тэгэл ингэхэд бүгдээрээ аваал. Тэгээ цаашаа яаж өрнөх вэ гэдгийг харцаараа мэддэг. Мэдэрдэг. Аа ганц хоёр бүдэргээ бол байх л да. Тийм юм. Тэгээд одоо бид нэр баг 40 хэдэн жил хамтдаа л байна. Тэгээ одоо Монголын анхны өвгөө хамтлаг шүү дээ. Дэлхийн өвгөө хамтлаг. Нэг юугаараа байсан. Нэг бүрэлдэхүүнээрээ байсан. Ийм олон жил хамтдаа байна гэдэг бол заримдаа өөр нэгийг харахаас дургуур гэдэг юм чи. Гур уйдаад тэгсэн хэдий нэгийг өвдөхэд л өр зөрөх бас шимширч чаддсан юм билий. Гүй чи яаж вэ? Гүй чи наадгаа хурдан эмчлээл хөөш өвгөн гой. Тийм л байж чадвал нэг нэгийг хайрлаач. Ах дүүс шиг байж чадвал тэгэл. Дамаг болох ойлгүй дээ. Бид нар бол яахан хүмүүс дамаг гэж хэлж байгаа боловч яахан би бол тэрийг бол нэг тийм их дамаг момогтой мангас цангастай тулсан да. Би бол тэгэхгүй л юм л да. Би харангийн гол амжилт бол яс зүйтэй л байсан гэж би хэлдэг. Тийм учраас та бүхний зүрх сэтгэлд тэр олон жил сууч чадсан болов. Сэтгэлийн нэгэн зайг чинь бүр балруулдаач арилахгүйгээр жокер чинь ингээд сууж байгаа шүү дээ. Өнөөдрийн урлагийнхан бас л шүүмжлэл агуулдаг шүү дээ. Хит мөнгөний төлөө за киноч байна уу, дууч байна уу, тий хийж байна гэдэг. За энэ бол нөгөө таны хэлж байгаа яс зүй багц хэлбэр гэж ойлгож байна. Яг тэ хит мөнгөний төлөө хөөцөлдөх юм бол тэгэл үн сэнгүү шүү дээ угаасаа. Үн сэнэ алтна. Хит мөнгөний төлөө улаараа л хөөцөлдөнгөөс юу л болох вэ гэдэг. Үнэхээр сайн чанартай юм хийя гэвэл тэр чин өөрөө хүссэн хүсээгүй мөнгө болно л доо. Мөнгө болно. Тэгтээ зэрэг яг хоо янз бүрийн манай урлагийнханд бас байгаа. А гэхдээ би урлагийнх нэг өмөрж бас хэлмээр байгаа байхгүй. Хизээч хаанч урлагийн хүн тэгэд задалтаад энийг задаа тэрийг алаад хэдаад хайчлаа гэж сонсгодог. Урлагийн хүмүүс бол өөртөө болон бусдад байнга дэмжлэг тусалцаа үзүүлж явадаг. Хаан одоо тэр хүний хиний үр хөөхөд өвдсөн хаан л ямар л тавал болж байна. Тинчээ дуугаад улаал өөрийнхөө хүч чаддаг юм зүтгээд явчих. Хаан одоо очиж хэнийг баярлуулах уу гэдэгт нөгөө урлагийнх нь л явж байна. Тэгтэр зэрэг яах вэ? Биднэрт алдаа дутагдалгүй юм гэж бол байхгүй. А ганцхан би бол урлагийнхандаа хэлдэг. Одоо хүмүүсийн зүрх сэтгэлд үлдэхэр л юм хийх хэрэгтэй шүү. Одоо нийтийн дооч.
нийтийн дуушдаг хүмүүс одоо аа хөдөөний гэдэг те би бол тэгдэггүй. Энэ бол нэг урлагийн нэг төрөл жанр. Харин нийтийн дуушд маань яа тэгэд нэг тийм амархан юм дуулмаргүй. Тэм үү? Амархан юм юу гэдэг лээ? Би дандаа л хэлдэгтэй. Нэг ачилтгүй хүүхдүүдийн дуу байдаг шүү дээ. Ногоон тарган дээлэрэ хич нэн жил гоё даа гэж. Гэ тэр хүүхд нь ямар ачилтгүй хүн байдгийг тийм ээ. Тэгээд дууны шүлэг нь их гоё байх хэвээр. Нийтийн дуу. Дууны шүлэг нь гоё байх хэвээр. Аян гоё байх хэвээр. Тэгээд дээрэс нь аранжирок найруулгууд нь гоё байх хэвээр. Дууч нь гоё дуулах хэвээр. Тэгжээ та нарын зүрх сэтгэл зүйдэн тийм ээ. Энэ бол нийтийн дуу. За ингээл бүгд адилхан. Ярээсэ үг шүлэг нь хамгийн гоё байх. Ямар дуунууд та нарын зүрх сэтгэлд үлдсэн бэ гэдэг нь үг шүлэг ая нууд нь үнэхээр гоё учраас та нарын энэ зүрх сэтгэлд үлдсэн байдаг байхгүй та нар ажиглаараа. Зүгээр нэг одоо наран гараал, нарны цаанаас уурхтаа ав мэн гарч ирээл ийм нэг дангаа шүлэгнүү тийм ээ. Энэ бол зүгээр бид нэргээ хуурах гэдэг юм байгаа. А урлаг ард түмнийхээ өмнө 10 жилд төрүүлж явдаг гэж яриа байдаг. А гэтэл одоо чиний шимжлэх гэдэг юм чинь тэрэл байнал та. Та нарын энэ дотор байгаа ямыг аваад за одоо яг энэ сая одоо энэ өвчин гарлаа. Энэ өвчнөөс хамгаалцгаа гээл дуулуул одоо наад чинь хийд болно гэдэг ч юм уу тийм ээ. Эсвэл одоо юу гэдэг чинь тэр та нарын зүгээр өдр дотор дутмын амьдралаас гарч ирсэн тэр сэдвийг аваад ингээл гүй аяхад хийт болно гэж бодоод байх шиг байх. Үгүй. Бид нэр энэ өвчнөөс яаж өөрчлөлт сэргийлэх вэ гэдгийг бид нар тэнцэд болж ийж хүмүүсийг бид нар араас нь дагуулж явах хэрэгтэй. Тийм л утга учиртай юм да. Уул нуурлаг бол. Хинэн хинбэ. Хинэн хинбэ. Хинэн хинбэ. Хинэн хинбэ. Энэ нос нос төрчдөөс хинэн яг жинхэнэ их оронч хүн бэ. Хинэг хилээд үг хилээд үг. Хинэг хилээд үг хилээд үг. Хинэн хинбэ. Хинэн хинбэ. Тэгээд дээрэс нь одоо боловсралтын систем гэж байна тийм ээ. Өнөөдөр боловсралтын системийг хэн болгоо ярьж байна. 5-6 настай хүүхдээ явж хичээлээр дараа хайчдаг. Тэр хүүхд чинь тоглохноос нас нь байж. Энэ минь. Ингээл аюу олон юм надад байгаа. Тэр бодыг одоо би бүгдийг мэддэг нэг бурхан лам биш. Тэгээ зүрх одоо давчтуулсан зөндөл тийм юм надад байна. Зөвхөн дэмжих электорат хөдөлгөөн. Яаж ч бодсон одоо тэр мундаг хүмүүс тийм ээ. Одоо хүн танихтайгаа байлгүй дээ. Зөв юм хэлэхтэйгаа байлгүй дээ. Тийм учраас бид нэр одоо өнөөдөр мөнгө төгрөг өнгө мөнгөнд одоо яаж сонголоо өгмөргүй байна. Тэгвэл дахиад бид нэр энэ амьдралд дахиад хитэн жил өрүүлжилнэ. Хэр найдлага байна? Одоо сонгуулийн хувьч гэдэг юм ингээ гарж ийн л да. Найдлага маш их байгаа. Сонгуулийн хуулийг бас бодлоотлохыг их юм гарч ирж яах шиг баймаа тэд нар чинь бас өөрсөндөө янз бүрийн хийх гээд би бол сайн ойлгохгүй гай. А гэхдээ өөрснийхөө одоо тэр хөрс шарааг бас тэгшилч те. Тийм сонгуулийн хууль гарах гэдэг шиг байна. Энийг манай залуучууд болон манай өвөө эмээ нар бидний үеийн сайн ажиглах хэрэгтэй. Тэд нарт одоо бид нар хуурдагдахгүй. Хуурдагдахгүй ш. Ата юг нэ яг тамсгсан сонгуул жижигсгсэн юу байла тамсгсан болтлоо гэхдээ цөмөр энийг бол гоё хүлээж аа чам тэр хүн мөнгө өгвөл авчих бид нар л юм штэ тэр чинь бид нэс гарсан юм тийм учраас тэгээд эцсийн дүүрэгтээ бид нар зөв хүнэл сонгох төгсгэлийн асуултыг өөрөнд бас үлдээдэг юм та мэдээж нэмж хэлэх зүйл байвал гоо яг электрат хөдөлгөөний ухуулагч Чулуун Бат миний би эн дээрээ цөмөр сайхан амьдарцгаая л гэдэг бид нэг л одоо юм жанжин тогтоо штэ сайхан амьдарцгаая гэдэг сайхан амьдарцгаая гэдгээд бид нэр сайхан амьдарч чадахгүй а сайхан амьдрах нөхцөлөө өөрснөө бүрдүүлээ тэр сонгуул өхөөтөр үү түмэн залуучууд тэнчээ бижгэнж байгаасаа те Монголын залуучуудыг тэргүүлж байгаа одоо тренд мренд болсон ч байдаг ч юм уу мод болсон залуучууд нь тэнцээ залуучуудыг урайлаас тэр дотор урлагийнх нь байна уу улс төрийнх нь байна уу эсвэл одоо барилга инженер
доктор, профессоруд нь хамаа алга. Залуучуудыгаа гоё өрөөлье. Одоо наад ээж аваахаа үрд хэвчтгэ одоо боё. Ээж аваахаа тэтгэврийн мөнгөөр амьдрдгаа одоо боё. Өөрсдийнхөө төлөө амьдрий. Чиний хүүхэд яг чам шиг л үснэ. Тийм учраас хүүхдээ одоо буруу хүмүүжлэлтэй буруу хүн болохгүй тулд зөв хүмүүжлэлтэй зөв хүн болохын тулд залуу чиний одоо оюун ухаан хичээл зүтгэл маш их хэрэгтэй. Дээрэс нь өвөө эмээ бидний үеийн хүмүүс та нар одоо үр хүүхдүүдийнхэн төлөө саналаа хөцгөө тийм ээ? Тийм үү? Үр хүүхдүүдийнхэн төлөө бид нар хичнээн жил хуурдагдах юм бэ? Одоо болилтой. Ийм тэнэг байха болцгой юмэр. Бид нар дээд тэнгэр дэрэгдэх газар тал бид нар амдирж яваа хүмүүс тэд нартэй залбирч тэр газар тэр тэнгэртээ амдирлаа даатгаж бүх ховзыгаа даатгаж яваа хүмүүс. Гэхдээ бид нар өөрсдөө өөрсдийнхээ гараар өөрснийхөө өөдөн татах хэрэгтэй. Тийм энэ тулд өвөө эмээ нар одоо тэр хуучин тэр янзрын нам мам одоо тэр боё. Одоо зөв зөвтэй сайхан залуучуудгээ дэмж өөрийнхөө хүү шиг, өөрийнхөө охин шиг, өөрийнхөө ач зээнэр шиг тийм хүмүүсийг амьдралын төлөө сайн явуулахын тулд одоо манай өвөө эмээ нар маань одоо тэмцэх цаг нь болсон гэж би бодчихэ. Ингээд 20 оны сонгуульд зөмөрө ухаантай, урагштай, ёс зүйтэй, тэмүүлэлтэй, сэтгэлтэй галт цагаар бадарсан ийм залуучуудыг зөмөрө сонгоё. Зя та бүхний ажилд амжилт хүсье. Их сайхан уриалга боллоо. Өнөөдрийн Монгол өөрчлөлт сонгуулийн хувьсгал хариуцлага зөвхөн энэ дэмжих электорат цаг